Намайг Ник Войч гэдэг би аялах дуртай, загас барих, гольф тоглох, бас усан цэлэх дуртай. Би амьдралыг сайхнаар мэдэрч байна. Би аз жаргалтай байна. Бөмбөг зохих гар, хурдан гүйх хөл. Усан цэлэх гар хөлний аль нь ч түүнд байхгүй ч тэр яг энэ мөчөд маш аз жаргалтай байна. Нэгт байгаа зүйл бол толгой болон цээж. Гарч үгүй, хөлж үгүй нэгт хийж чадах зүйл юу ч байхгүй гэж бодож байсан багаас ахуулаад өнөөдрийн хүртэл олон боломжгүй зүйлсийг тэр боломжтой болгож ирсэн. Австрали төрсэн нэг төрхтөө ангаах ухааны шинжилгээгээр ямар ч гаж нөлөө байгаагүй гэж онцлогдсон боловч тэрээр маш жижигхэн зүүн хөлтөл төржээ. Бусад хүүхдүүд өсөж төрнийхтэй алхах, гიშгэх сурч байхад тэрээр скейтэн дээр тогтож явахыг л сурч байлаа. Өсөж төрнийхтэй нэг бусад хүүхдүүдээс ялгаатай өөрийгөө харахтаа найдварыг биш, шантралыг хамгийн түрүүлж мэдэрчээ. Би маш их айж байсан. Би шантарч өөрөө өөртөө их гутардаг байсан. Өөртөө тэлтэй байгаад түүний одоогийн төрхөөс нь би сондоо байсан түүний бага насны 8 настай байх амиа орлого хүртэл гутрааж байв. Харин одоо сэргэлэн цаваа болсон шалтгаан нь тэрээр амьдралын утга учирыг олж мэдснийх юм аа. Хамгийн ихний түүний амьдрах ёстой утга учир нэг нь бол түүний эцэг найз нар байлаа. Хөгжлийн бэрхшээлтэй төрсэн түүнд аав ээж нь бусад хүүхдүүдээс ялгаатай туслах биш. Харин түүнийг бусадтай адил өөрөө бүгдийг ганцаараа хийх аргыг нь зааж өгч байлаа. Мөн тэрээр өсөх тусмаа улам аюултай зүйлсэд хүч сорих боллоо. Найз нартайгаа аялах, спортоор хичээлхийг тэрээр дээд сургууль хийх ёстой байдаг үүрэг хариуцлага мэт хийдэг байжээ. Мөн нэг өсвөр наснд хүрэхэд түүнд амьдралын хоёр дахь том шалтгаан гарч иржээ. Одоо нэгэн хийдэг ажил бол аз жаргалыг түгээгч мэдчихдээ. Багадаа тэрээр хэцүү байсан болоод ч тэрээр онцгойлон өсвөр насны хүүхдүүдэд илүү анхаарал тавьдаг. Баярлаа. Маш их баярлаа. Та бүгдтэй уулзсандаа баяртай байна. Намайг Ник Войч гэдэг. Надад хөл гар байхгүй ч дахианы хөл шиг жижигхэн бөмбөрийн завхар бий. So it's like You like that? That would be really cool if I could get this and get some techno going. Энэс гадна техно хүртэл хэвэл бүр ялтай биз. Тийм ээ. Сайн байна уу? Гайхалтай байгааз. Хүн замаар явахдаа унахгүй байдаг. Яг ингэж билнэ үү? Гэхдээ та амьдралынхаа зарим үед уншихад дахиж босох хүч танд байхгүй, мэд бодохгүй байдаг. Танд навдөр байгаа гэж бодож байна. Яагаад гэвэл би танарт хэлээ. Би энэ газар унчихсан байна. Нүрээрээ газар унсан. Бас надад ямар ч гар хөл байхгүй. Миний хувьд дахиж босох нь боломжгүй. Гэхдээ энэ тийм биш. Би 100 удаа ч гэсэн дахиж босох гэж хичээх болно. Хэрвээ миний 100 орлого бүгд бүтлгүүтэй би босохоос бүр шантраад түүнийг орхих юм бол би дахин босч чадна гэж бодож байна. Үгүй ээ. Гэхдээ би бүтлгүүтвэл дахиад хичээх болно. Тэгээд дахиад. Харин би танарт нэг зүйлийг хэлье. Энэ бол төгсгөл биш. Харин яаж дуусгахаас бүх зүйл хамаарна. Та нар хүч зоригтойгоор дуусгамаар байна уу? Та нар ялмаар байна уу? Тэгвэл та нар тэр хүчийг олж авах болно. Яг ингэж. Өөрийнхөө бүх биеэрээ үзүүлсэн нэгэн лекс хүүхдүүдийн зэрэг сэтгэл гүн хоногшин үлдсэн бөгөөд түүнийг гисэн сэтгэл нь лекс дууссан ч гэсэн үргэлжилсээр байлаа. Нэгэн сэтгэл хөдлөм энэ үйлчлэл Америк, Австралиар дуусаагүй бөгөөд бүх дэлхийгээр талархсан.
Кения 2006 он. Нэг өнгөрсөн хугацаанд мөрөөдөж ирсэн Африк болон Аз нутгийн газраа алхалаа. Африк хүмүүсийн мэдчилгээ өргөж ирсээр байсан. Ирээдүйг тоолгодж бих маш олон хүн цугласан нийтлэг. Тэрээр өөрийг нь хайж байгаа газар бол хаанч байсан очдог байлаа. Камбож тэрээр зөвхөн лекс тавихаас өөр бас нэгэн зорилго байлаа. Бидний мөнгөөр хэр их зүйл хийж болох вэ гэдэг нь гайхалтай. Камбожид хоол, хувцас, байшин бас цэвэр ус зэрэг маш олон зүйл тусдах боломжтой нь маш гайхалтай. Энд бидний энэ газар ирсэн шалтгаан бид ертөнцийг өөрчлөх гэж байна. Өөрөө ч гэсэн сул дорой хэрнээ нэг хийнүүд илүү өргөн цар хүрээтэй зүйлсийг харж байлаа. Нэг лекц сургалтаар олсон мөнгөө ямар ч боловсрол авч чадахгүй байгаа Камбожиагийн хүүхдүүдийн төлөө өгч байна. 식수와 인프라 사업과 같은 사회개발 문제에도 적극적으로 나서고 있다. Гар байхгүй учраас нэг хүмүүстэй гар барихын оронд үргэлж тэрнэ. Энэ нь мэдээж эсрэг хүн маань тэрж байж боломжтой боловч хинч нэгийг тэрхээс татгалздаг. Бүтэн сайн орой дахин уулзсан нэг. Нэг амьдрал өөрийнх нь заадаг лекцэнд гардаг шиг шантрах гэсэн ойлголт хизээш байдаггүй. Унсан бол ахиж босох ёстой гэдгийг нэг мэддэг учраас юм. Үгүй. Хажууд камераг олохоор болохгүй байна. Урд нь ингэдэг л байсан юм да. За энэ үед яадг харуулъя. Here's a little song I wrote. You might want to sing it note for note. Don't worry. Be happy. In every life we have some trouble, but when you worry you make it double. Don't worry, be happy. Don't worry, be happy. Don't worry. Хэрвээ нийгт бусдтай адилхан гар хөл байсан бол тэрээр одооноос илүү дээр амьдралаар амьдрах байсан байхаа. Одоо ч гэсэн гар хөлтэй болгож өгөөч. Залбирдаггүй гэж юу? Үнийг хэлэхэд юу гэж? Гэхдээ тийм ээ. Гэхдээ өгөхгүй ч гэсэн нэг шантраад байх зүйл байхгүй. Тэр сонссон ч сонсоогүй ч би одоо ч гэсэн гайхамшиг итгэдэг учраас би зүгээрээ. Бурхан надад маш том үүрэг хариуцлагыг өгсөн. Бурханы алдар, хайрын талаарх миний яриаг сонссон хүмүүсийн зүрх сэтгэл өөрчлөгдөж байгааг харах бол үнэхээр үзэсгэлэнтэй зүйл. Би одоо ч гэсэн гайхамшигт итгэдэг. I'm still believing for the miracle. Одоохондоо нэг хоёр гаргүй болохоор бусдад адилхан хоёр гараараа байж зогч чадахгүй болохоор гольфыг арай л холоор зогч чадахгүй байгаа. Гэхдээ нэг зүгээр. Сүрж өнгөрч байгаа бөмбөг шиг нэг тасралтгүй хичээх бөгөөд хизээ нэгэн цагт нэг өөрийнхөө мөрөөдлийн төлөө бүхий л зүйлээр урагшлан гэдгээ нэг өөрөө ч мэдэж байгаа учраас